эрүүл мэндийн яам үзүүлж байна. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр үргэлжилж байна. Та гепатитийн БЦ вирусын халдвартай эсхээ мэдэхгүй байгаа бол Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн хүрээнд хийж байгаа илрүүлэх шинжилгээнд өнөөдөр ч хамрагдаж болно. Хэрв та элэгний Ц вирустэй гэдгээ мэдэж байгаа бол итгэмжлэгдсэн эрх бүхий эрүүл мэндийн байгууллагад хандан мэрэгчлийн эмчийн хяналтад орж эмчилгээнд хамрагдаарай. Монгол Улсын Засгийн газар Эрүүл мэндийн яам. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр.